За, итгэлийн анхан дус та бүхэндээ энэ өглөөний мэндийг хүргэж байна. Тэгэд өнгөрсөн энэ 7 өнөгт хамтдаа гайхалтай сайхан цагуудыг өнгөрөөлөө. Эзнээс бидэнд хандан хэлж байгаа үгийг бүгдээрээ энэ итгэлийн амьдралдаа эзний өмнө даруй бөгөө дуулууртайгаар даган биелүүлцгээе. Тэгээд бүгдээрээ энэ цагийг бурхандаа даатгаад хамтдаа залбирцгаая. Халлелуя. Хэзэн Есүс бид тандаа талархаж байна. Өнгөрсөн өдрүүдтэй үнхээр та бидэнтэй хамт байж өөрийн үгээ бидэнд хандан хэлж таны үгээр алхаж таны үгэн дотор явхад та бидэнд заа сургаж байсан ариун сүнсээ бид үнхээр тандаа талархаж байна. Өнөөдрийнхөө урд байгаа бүхэл цагуудаа тандаа өргөж байна. Таны гайхамшигт амьд үг биднийг босгон байгуулах болтугай, урамшуулах болтугай. Бид залбирлын хүмүүс байхад ариунсээ бидэнд туслаарай. Эзэн Есүсийн нэрээр бид хамтдаа залбирanгуулаа. Амен. Амен. За бүгд өнөөдөр Эпес номны 3-р бүлгийн 14-с 21-р ишлэгийг хамтдаа уншицгаая. Энэ Паулын залбирал байгаа. За би эндээс уншия. Иймд би эцгийн өмнө өвдөх сүгдөж, тэнгэр болон газар дах бүхэл овог отхыг нэрлдэг түүнд залбирч байна. Тэрээр өөрийн алдрын баялагын дагуу сүнснийхаа хүч чадлаар та нарын доторх хүнийг хүчтэй болгон сойрох болтугай. Ингэж итгэлээр Христ зүрхэнд тань нутаглаж, та нар хайр дотор үндэслэгдэн суурлагдаад, тэр хайрын ямар өргөн, урт, өндөр хийгээд гүн болохыг бүх ариун хүний хамт ойлгох болтугай. Мэдлгийг тавдаг Христийн хайрыг мэдснээр та нар Бурхны бүх дүүрлэр бэлхэх болтугай. Идүүгээ дотор маань ажилдаг хүчний дагуу гуйх буюу бодох бүхнээс минь илүү хинжээшгүй бэлхлаар үлдэх чадвартай түүнд алдарн чуулган дотор бүх үеийнхэнд Христ Есүс дотор үеийн үед байх болтугай. Амен. Амен. За Паул энд дахин залбирч байгаа тухай. За, 1-р бүлэгдэр очих юм бол Паул чуулганы одоо итгэгч нарт ухаарал, ойлголтыг өгөөрөө гэж залбирч ирсэн. Одоо 3-р бүлэгдэр арай өөр тетэнд хайр байх болтугай. Одоо байгаагаасаа хүчтэй байх болтугай гэж. Христ тэдний зүрхэнд бүр нутаглаасай. Тэднийг бүрэн дүрнээр дүүргэх болтугай хэмээ. Бүр хичээнгүлэн залбирч байгаа. Энэ залбирлыг бүгдээрээ сая хамтдаа уншлаа. Христ итгэдэг бид хүмүүсийн төлөө байнга залбирдаг. Өөрийнхөө төлөө залбирдаг. Улс эх орныхоо төлөө залбирдаг. Сүм чуулганы төлөө залбирдаг. Итгэгчдийн төлөө залбирдаг. Христ зүрхэнд нь нутаглаж гэж хэлсэн. Та нар бүр хайр дотор үндэслэгдэн суурлагдаад тэр хайрын ямар өргөн өндөр урт хийгээд гүн болохыг ариун хүний хамт ойлгох болтугай гэж. Өнөөдөр бид Бурхны хайрыг ойлгосон хүмүүсийн хувьд энэ агуу хайрыг бусад хүмүүс ч гэсэн ойлгоосай. Итгэдэггүй хүмүүсийн төлөө бид бас залбирдаг байхаасай.
Тэгээд цааш нь Христийн хайрыг мэдснээр та нар Бурхны бүх дүүрлэр бэлхэх болтугай гэж. Бурхан бидний дүүр гэсэн адил. Дүүрсэн хүмүүс бусад хүмүүс рүү эзний хайрыг дамжуулдаг байцгай. Бурхны дүүрлийг бусдад дамжуулдаг байцгай. Үнэхээр эзний энэ гайхамшигтай энэ хайрыг энэ мэдлэгийг бүгдээрээ бусын төлөө зөөслөн гуйдаг байцгаая. Үнэхээр энэ 7 өдрийн турш Эпес номоор бүгдээрээ хамтдаа явлаа. Христийн биеийн нэгдлийн дотор, нэгдэл дотор ямар байх ёстойг бидэнд Паул цахандаа бидэнд зориулсан хэлсэн байгаа. Энэ зүйлсийг бид нараас хүлээж авлаа. Хуучин хүний орхиж шин амьдралыг мөрдөн мөшгөөрөө гэж хэлсэн энэ үгийг бид бас хүлээж авлаа. Шин амьдралын дүрмээр амьдрах ёстой юм шүү гэдгийг бид бас хүлээж авлаа. Христч гэр бүлүүд ямар байх ёстойг бид бас хүлээж авлаа. Муу нэгний эсрэг яаж тэмцхийг бас бид заалгаж авлаа. Бусдын төлөө зөөчлөн гууч залбирдаг байцгаая гэдгийг бас энэ Паулийн хүмүүстэй хандан хүмүүсийн төлөө залбирсан энэ залбирлыг бас бүгдээрээ хүлээж авлаа. Тэгээд бусдын төлөө зуучлан гуйдаг, бусдын төлөө залбирдаг залбирч нар байгаасаа гэж би бас та нарыгаа өрөөж. Тэгээд эсний өмнө ирээд бүгдээрээ хамтдаа залбирцгаая. Эзэн Есүс, бид тандаа үнэхээр талархаж байна. Эзэн минь, бид итгэдэггүй итгэлийн анхан дүүсийнхэн төлөө, хайртай дотны хүмүүсийнхэн төлөө танаасаа гуйж. Үнэхээр таны хайрын тэр ямар өргөн урт өндөр хийгээд гүм болохыг тэд үнэхээр мэдэх болтугай. Эзэн минь, үнэхээр таныг тэд ойлгох болтугай. Мөнхийн мөнхөд мөнхийн ам байгаа гэдгийг тэд бас мэдэх болтугай. Эцэн минь. Үнэхээр бид бас залбирч нар байхыг хүсэж. Таны өмнө зөөслөн гуйдаг байхад минь та бидэнд туслаарай. Ямар ч үед, ямар ч үед таны оршихуй суудаг, тантайгаа уулздаг, тантайгаа холбогддог таны хайртай хүүхдүүд бид байхын хүсэж байна. Эзэн бурхан минь тантай баярлаа. Энэ бүгдийг бидний хээзэн Есүс Христийн нэрээр бид хамтдаа залбирanгуулаа. Амен. Амен. За тэгээд та бүхэндээ маш их баярлаа. Энэ 7 өдрийн турш эзний үг дотор алхаж Эцнээс бидэнд хэлэгдсэн үгийг хүлээж аваад бүгдээрээ бас даруй зүрх сэтгэлээр би биенээ байгааг нь хүлээж авдаг. Амар таймны холбоос нь сүнсний нэгдлийг хадгалдаг. Тэр л гайхалтай бурханлаг сүнслэг. Бурхны хайртай охид хүүхэд байгаарай гэж би санарага өрөөж юм. Тэг хамт байсан баярлаа. Хамт залбирч байсан та бүхэндээ үнхээр талархаж байна. Эзэн та бүгдийг өрөөх болтугай. Урд байгаа бүхий л өдрүүдийг нь Эзэн Бурхан сахин хамгаалах болтугай.